Нөхөр нь хамгийн их хүсдэг зүйлсийг нь өгөхийг зорьдог юм байна. Тэгээд явж байтал энэ гурван нөхөр тааралдана. Ахаа, юм хайгаа юу гэтэл чи дээрэмчин үү? Үгүй ээ. Тавиач гэтэл нөгөө хоёрыг нь хоёр бас дээрэмчин үү? Бид нар туслах гээд байна штэ. Танд Ий Сэниапын гарын үсэгтэй бөмбөг байгаа мó? Жаахан үнэтэй л гэтэл дахиад гэтэл Сэтби бол бүх мөнгөө өгчихнө. Арай За хүүхдүүд ээ, өнөөдөр цээжин хэлгэнэ. За. Багш нь удаан хэлнэ. Тэгэхээр анхааралтай сонсоод сайн бичээрэй заа юу Санжаа. Унасан газар угаасан усаа Хэсэг хугацааны дараа. Эх орноо Эх орноо. Санадаг юм. Багшаа, би хоцорсон. Хаанаас эхлэн хоцорсон юм? Унасан газар бичиж өгсөн бол. Хаа тийм унасан гэж байгаа? Энд чинь дөнгөж гарчгаа тавьчаад эхний хоёр үгээ бичээд юу ч бичээгүй шүү дээ. 20 жилийн дараа. Хөөе, Санжаа, эргүү хар малаа би чамд мах хөргөгчинд хийчихээрэй гэж хэлээ үстэй. Хамаг мах буудгаа хийсэн бах юм. Яадаг хар мал вэ? Ганц юм олигтой хийчихдэггүй анаа шиг юм уу чи? Йоо, би ямар үүлийн үрээрээ чам шиг ийм амьтантай нийлээд хамт амьдарчдаг байна. Аа? Санжаа, манай гэрээс зайлаарай мэдэв үү? Хүүр. Би ч гэсэн одоо Хэсэг хугацааны дараа. Көлөг чинь түрүүнээс хойш хүн доромжлоод байсан юм биш үү? Бензин алаа. Өө бүгд чарлаа. Яава, цээшээ явал хүн унтчих чинь. Дөрөв эхнэр нь зовлон. За яасан? Олсноо. Үгүй ээ. Гэхдээ Яг жилаа. За ойлгохоор хэлье за юу. Унт унт. Арай их үрээд байна. Хаа урах сууч. Аа? Хаа урах юм бэ сууч. Аа? Тэнэг юм байна. Аа. Ой, би хороол орно. Ой. За сайн уу? Хөөе, татарын тоглолт 19 төв цэнгэлдэх хүрээлэлд болох юм шүү дээ. Гоё байгаас. Ой, ямар гоё юм бэ? Миний шүтдэг хамтлаг штэ. Бөөнөр үзье л та. Хөөе, Санжаа, чи татарын улаан ногоон фэн үстэй. Хамт үзнэ үстэй. Аа? Юу аа бэ? Татарын тоглолт 19-нд болно. Цуг үзэх юм уу гэж юм. Хөөе, малаа. За баяртай. Тэгээ дараагийн бичлэг дээр буцаж Гурвуулаа үзчих ёо.